За ингээд гараа ванда дууны маань 10 чны баяр болж байна. Тэгээд маш гоё байна. Тэгээд яг л одоогоос нэг өчигдөрл юм шиг санагдаж байна. 10 чны өмнө нөхөд байгаа ундрах магчтай мөн шүлэгчтэй байгаа. Бид гур дуулж исэн байна. Энэ болохоор нийслэлд эхлэх болж ирсэн. Нийслэлийн бүх дүүрэг сургуульд сургуульд нь болохоор сургуулийн бага насныхан даа цэцэрлэгт болохоор 5 нас 4-5 насны зориулсан. Тэгээд энэ дууны уралдаанд зарлаад энийг манай тус 26 цэцэрлэгийн арга зүйч байсан цэцгээгч юм аа тэр дууны уралдаанд нэг мэдээд уралдааных нь өдөрлөмжийг надад өгөөд энэ дуугаар одоо ингээд энэ дууны уралдаан болсон байна. Чи ямар ч хэсэг энэ дуунд оролцсон. Тухай би одоо тэгээд нөгөө бас өөрөө тийм хайгад үзэгт дууг нь хийхгүй яваад байсан. Нөгөө төсөн дуу чинь бэлэн болсон уу? Бэлэн болсон гэл хэтлээ яриад өгдөг. Тэгээд нэг өглөө өөрт би бас ерөөсөө дууных нь үгээ бүтээх болоо. Би өөрөө үг бүтээл. Тэгээд заавалчгүй бодтой. Тэрний бол миний өөрийн үгнийг сонсоноудаа нэг болж өгдөө. Тэгэхээр би одоо өөрийн хамтран зүг байсан. Хөгжим 10 жилдээ тоглож байсан болдгоотер. Төвсөө хөгтөн дууны шүлгэрчээд хэвчээгээд 2010 онд 8-9 сарын үед байсан. Надад цэцэрлэгийн дуу хөгжмийн багш анаалтас өгйдөг штэ. Тэгээд надад гараа ганда гэсэн дууны уралдаан зарлагдаж байна. Энд дээр хоёлаа оролцъё. Миний найз нэг шүлгийн зохиогоод би аян зохиогоод. Тэгээд энэ саналыг би хүлээн аваад бүтээр хамтарч энэ дуу бүтээж ирсэн юм байна. За энэ дуу маань одоо хүртэл одоо цэцэрлэгийн насны хүүхдүүд маань тийм маамо наашир дуу шиг ингэж дуулагдж байгаад маш их баяртай байна. Уралдаан болохоор ингэж юм. Хүүхдүүдтэй заага дуугаа заачаад тэгээд хүүхдүүд өөрөө болохгүй том сургуулийн хүүхдүүдээр болохгүй зөвхөн тэр 5 настай хүүхдүүдэр дуу хэр зэрэг яаж сурсан байх. Дээрээс нь тэр дуугаа дуулахтаа хөдөлгөөлтөд дуулахтаа гэж заасан байна. Тэгэхээр би яг тэрний дагуу хүүхдүүдэд 10 хүүхдэд өөрөө хөдөлгөөлөв. 10 хүүхдэд дуугаа заагаад тэгээд сургаад хөдөлгөөлтөдөр дуу маань 80-р цэцэрлэгээр болж ирсэн тийм. Тэгээд ороод энэ дуу маань нэгдүгээр бүх сургууль цэцэрлэгийн өндөрний төрөөр нэгжлээ. Тэгээд энэ маань уралдаан шалгаад одоо гараа угааж баг насны хүүхдэд гараа угааж хөвшүүлэх зорилготой дууны уралдаан нэгдүгээрэнд орсон юм. Тухайн үед манай хүүхд 5 настай байсан учраас би өнөөг хүүхдийн өглөө гараа угаах үйл явцыг харж ирсэн. Энэ дуу яавал зүгээр болох вэ гэж. Тийм учраас миний амьдрал бас энэ шүлэг зөвхөн хат. Хажууд маань бас бэлэн одоо шпаргалт гэж ярьдаг ч гэсэн. Тийм үйл явц байсан учраас тухайн үед энэ дуу маань шүлэг нь бас бүтэх тийм боломж нь бас бүрдсэн байсан юм аа. Машин эхлээд тийш явахдаа аюу ганхан огсоор аас уурсаг очил нисэн чи тентээс буцаад ирсэн чи зөв програмд 48 2 он хайр програмд энэ миний жоохон ингэ салтал
Тэр хэвчүүлэгтэй суудсан. Яг нэг үүдэн талтай. Хоргоны хаалгатай. Энэ чиний дандаа өвөө эмээ нэг хүүхдтэй байсан. Миний хажууд нэг эмээ аж суудсан. Тэгээ яасан чинь нэг үсэл эхлээд 24 цаг төсөө. 48 нэр ороод ирсэн чинь нэг энэ шүн пупатер шинж сураад яг тэр хоргоны дөвчөөд хоргоны шүрэг гişгөрөөд багтаад би нэг эмээтэй гацраад ирлээ. Шүнс шүнс гоож юу. Бидний хувьд маш их баяртайгаа энэ дуу маань 10 жилийн өмнө ингэж зохиогдоод 10 жилийн өмнө бид нар бяцхан багчууд байсан, жоохон хүүхдүүд байсан бол өнөөдөр ингээд эцэг эхчүүд болоод өөрсдийн мань хүүхдүүд хүртэл сонсоод те ингээд бэжин гэдэг бол маш одоо урт хугацааны дараа л байна л да. Тэгээд одоо ингээд бодоод байхдаа 10 жилийн өмнө алтан сүх багш маань биднэрлөө залгаад нэг ийм хөөрхөн дуу гарч ийна те миний хүүхдүүд ирээд ингээд дуулаад өгөөч гэсэн сандлыг тавьсан. Тэгээд ингээд бүзка маань ундралмаа маань ингээд бид гурван маань очиод энэ дуу анх сонсоод шууд чихэнд ингээд хүрээлтэй дуулахад хүртэл маш одоо сурахад амархан аяны хүртэл шууд чихэнд ингээд алцээ их тийм хөөрхөнд болсон байсан. Тэгээд энэ дуу одоо ингээд Монголын маань нийт хүүхдүүдтэй цэцэрлэгийн насны бага сургуулийн насны ингээд бүх хүүхдүүд сонсоод энэ дууг дуулаад дагаж дуулаад ингээд байж гэнэ гэдэг бол бас өөрснөрөө бас ингээд жижигэж гисэн одоо бахархдаг. Тэгээд энэ дууг маань 10 нас хүрснийг тохиолдуулад бид нэр их том арга хэмжээ зохион байгуулахар шийдсэн. За энэ маань болохоор зэрэг хүүхдүүд ихэд унд тэмцээн зохион байгуулж байгаа. Тэгээд энэ тэмцээнд маань цэцэрлэгийн насны бүх хүүхдүүд ирж оролцох боломжтой. Гараа угаандад үний 10 жилийн болон дэлхийн гараа угаах өдөрт зориулж цэцэрлэгийн насны хүүхэд багчуудынхаа дунд 1000 жаргалан хүүхдийн дууны улсын уралдааныг зарлаж байна. 1-р байр 500 мянган төгрөг, 2-р байр клип хийлгэх эрх, 3-р байр 100 мянган төгрөг, 2 хүүхэд. Мөн оролцогч бүхэнд дурсамж, гарын бэлэгтэй гэж боддог. Үртгэл 2020 оны 1-р сарын 28 хүртэл явагдана. Харилцах утасны дугаар 9591-10-8810-2125. Амжиж бүртгүүлээрэй хүртэлээ. За тэгээд гараа ундаа дууны маань яг Стефени өглөөний хэсгийг одоо үлсэн. Тэгээд тухайн үед манай алтан сүх багш маань би нэг 2-р анги байсан баха. Тэгээд манай ич нар маань болохоор 4-5-р ангид байсан. Тэгээд алтан сүх багш маань яг цэцэрлэгийн хүүхдүүдээр дуулуулах гэсэн боловчийг тэгээд цэцэрлэгийн хүүхдүүдийн ингээд хоолоо нь ингээд жоохон наридаад тэгээд үг нь ойлгохдохгүй болоод тэгээд сургуульд орцсон яг бид дээр дуулуулах гэсэн бидний хоолоо бас нэг жоохон ингээд бүдүүндээд тэгээд бидрийг бүр ингээд хүчээр ингээд нарийнхан дуулуулж байсан би яг одоо үрт сандаг. Тэгээд энэ хүү дуулсандаа маш их баярлагдав. Яг одоо ингээд хүүхэд очиход бүгдээрээ мэддэг болчихсон байдаг учраас маш тааламжтай байдаг. За энэ дууны тэмцээнээс 1-р айранд орчоод энэ дуу маань бас олонд хүртэл болохгүй маш их утс. 2 жил гаруй энийг бит хоёр өөрсдөө дуугийн сидин дээр бичээ. Өөрсдөө хүүхдүүдэд зааж өгөөд ингээд явхад бол энэ дуу маань нэх олон төгч чадаагүй. Тэгээ энэ дуугаа 8 жилийн өмнө анх удаа бит хоёр нийлж хагаад клип болгосон байгаа гараа гондаа гэдэг дууг. Тэгээ энэ дуу маань гараа гондаа гэдэг анхны клип маань гарснаас хойш өнөөдрийг хүртэл баг 8 сая хүүхэд залуучуудыг үзсэн байгаа. Энэ клипыг санхүүжүүлэх мэдээж бидний хувьд бол хүндрэлтэй байсан. За тэгээд эцэг эхчүүдээс. За 122-р цэцэрлэгийн хараац өгөлгийн Батхан багштай анги дээр бидний зургийг алдчих гээсэн. Тухайн үед манай хүүхэд яг тэр ангид явдаг байсан. Тийм болохоор би өөрийнхөө хүүхдийн ангийг төгсгөлж эцэг эхчүүдийн энэ клипэнд хүүхдүүдэд тоглуулж хамтарч дэмжиж гисэн үндсэндээ энэ дууны санхүүжилт боссон байдаг. За энэ дууг маань мөнх болт гэдэг ТВ-ист зурглаач гэдэг юм манай оператор залуу маань бүтээж өгсөн байгаа. Хүүхдийн дууны үгнийг хамархан болохоор аян хоорондоо ерөөсөө л октав дуу доогоос доогийн хооронд дууг өгсөн. Тэгээд хүүхдүүд Монгол аялагуутай дуу болсон хүмүүст хэлдэм билээ аав. Хүмүүс хүүхдүүд дорхоо хөлийг авчилж
өглөө босоод гараа гамда өнгийн сонгоо хөөсрөл зүрэндээ гин нүг бол бас амгаа амар хүн болгоны мэддэг хүүхдийн мэддэг үг болоо тэгээд хүүхдүүд бүртээ бол айн уусах нэг онцлог нь хөгжмийн хэлээр бол одоо дуу бол ихэвчлэн бадган минор ойж байгаа тахилт нь мошор болоод ингэ зүрхтэй болж болохоор энэ эсрэг талт болоод бадган мошор тахилт нь минор болчих юм бол яа энэ орсны нөгөө одоо олимпик дооны пластик тиймэрхүү байдаг. Тэгэхээр би одоо яг тэг айлгуу тэг хэлчихсэн бадгийн мошороо тахилтын минор энэ хөөрхөн төч минор нь аргатай зөвлөрүүлсэн тийм хүүхдээ айлгуун төч үүндээ таарч байгаа тэг хүүхд их сайн үрсэн энэ дуу. За энэ дуу таар хийснийхээ дараа клип болгочиход олон телевизээр явж энэ дууг маань цацаж түгэж өгөөч гэж явсан. А тухайн үед бол телевизүүд маань их олон дуунууд хүлээж авдаг юм уу? Ер нь боломжгүй гэдэг хариулт өгчээсэн. Тэгээд ялангуяа энэ хүүхдийн дууг л дэмждэг телевизүүд тухайн үед арай бага байсан юм гэж байлаа. Тэгээд нөгөө хамгийн сүүлд Игл телевиз дээр очиад салбар нь Dream телевиз байсан тухайд. Тэгээд Dream телевиз дээр очиход Dream телевиз их манайхан дууны нэг төрөл явуулдаг. Google-тэй канал явуулдаг. Олцоо тийм үйл ажиллагаа. Тэгээд бас авах боломжгүй гэж хэлсэн юм. Тэгэнгүүт нь бид хоёр хүүхдийн дэмждэг танаа Dream телевизийг авахгүй байгаа нь бид нар их сонирн байна. Бид нар энэ дугаар уралдаан тэмцээнд ороод нэгдүгээр байранд орсон юм да гэсэн. Оо тийм үү тэгвэл үзье гээд. Тэгээд уран сайхны найруулагч нь бид нарыг авч энэ дуу сонсоод тэгээ энэ дуугийн маань нэвтрүүлдэг болохоор бүтэн жил ямар ч үн төлбөргүйгээр гэрээ хийгээд энэ дуу хүүхдүүдэд бас тарж төгөхөд их тийм тос болсон. Dream телевизэндээ бас баярлж явдаг аа.
Одоо хүүхдүүд бүгд энэ дуу их сайн тулж байна. Одоо аль цэцэрлэгт орсон ерөөсөө бүгд мэдхгүй хүүхдүүд гэж байхгүй болсон байна. А тэр үтгэл энэ бол би бас нэг өвөр Монголд бас 3-4 жил бас маш яваа. Тэнд бас хүүхдүүд хүмүүсийн Монголд одоо хүмүүсийн цахил гар сүлд дуу хүүхдийн дуу төр хийж байсан. Тэгэхэд бол ерөөс гараугаанд одоо өвөр Монгол хүүхдүүд асар сайн сурч энийг хэлсэн лээ. Зарим нь бүр хятадтаар орчуулсан, хятадтаар ч гэсэн Монголыг Монгол айлгуурын нэг хөл таар гэвэл. Тэгээд одоо бол би бол хаан улсын 27-р цэцэрлэгт одоо ажиллаж байгаа. Хүүхдийн дуу гэж мөгшөөр. Тэгээд манай хүүхдүүд 27-р цэцэрлэг хүүхдүүд хүмүүс ижилхэн дуу бол бүгдээрээ мэднэ. Тэгээд гараа уха гараа гэж багш хичээл ороолол заахаар бүгдээрээ яг гар уух ингээд дараарилла яг хөдөлгөөнөө яг хийж энэ дуу дуулдаг юм байна. Энэ бол одоо нөгөөчний корона вирус энийг тархсан аюулт өвчнээс бол энэ хүүхдүүд бол гараа уухаар л одоо ач тусна одоо гарч байна. Тэгжээч одоо энэ өвчнээс хэрэг өөрийгөө хамгаалж байгаа юм аа. За энэ дуу дуулаад хүүхдүүд маань гараа уух хэвшилдэг сурсан. А тэгээ эцэг эхчүүдтэй бас зарим нэг хүмүүстэй ярилцж байгаа энэ дуу зохиосон гэхээр оо та зохиосон юм уу? Алтан сүхэгч та хоёр хийсэн юм уу гэдэг. За тэгээд би тэр эцэг эхчүүд талархдаг зарим үед хүүхдүүд маань өглөө сэрэхтэй хойр залах уу. Тэнгүүд энэ дуу би тавиад өгөнгүүд нөгөө хүүхдүүд маань басаад энэ дуу давхар дуулаад угаалгын өрөөнд орж гараа угаангаа энэ дуу дуулдаг. Тэгээд танай дуу бол их маш их хүүхдэд хүрсэн дуу юм аа гэж тэр хэлж байгаа юм бас бид хором ордог юм байна. 10 жилийн өмнө 5-6 дугаар ангид байхдаа энэ дуу одоо дуулж исэн. Алтан сүх багш маань яриад за ингээд ийм дуу бүтсэн. Цэцэрлэгийн хүүхдүүд дээр дуулуулах гэхээр арай бас хэлэн ойлгохгүй ингээд 4-5 дугаар ангид очиж дуулж исэн. Гараа гондод ууны маань үгийг зохиосон. Бол төр нахтаа маш их баярлаа. Энэ зөвхөн алтан сүх багш таа маш их баярлаа. Тэгээд бүгдээрээ юуны төрөнд баярын мэнд төргий 10 жилийн баярын мэнд төргий. Гараа угаандаа дууны манд клип ингээд 10 жилийн өмнө хийгдчихсэн бол саяхан бас ингээд 10 жилийн дараа дахин шинээр хийгдсэн байгаа. Тэгээд энэ үйл явдлаас бидний хувьд маш удаа сэтгэлд маш их таатай байгаа. Ингээд 10 жилийн дараа ч гэсэндээ дахин бас ингээд шинэ клипээр уулзах нь байна. Тэгээд цаг хугацаа гэдэг маш их хурдан болж өнгөрсөн байна. Ямар ч гэсэн энэ дуу манд Монголын манд маш олон хүүхдүүд сонсдог дуртай болсонд бид бүхэн маш их баяртай байгаа. За хүүхдүүдээ гараа угаах тасгалаа багшигаа хараад дагаа хийгээрэй. Савангаваад сайтар хөөсрүүлээ. Гараа угаад сая бүгдээрээ.
хүүхдүүд вэ? За, миний мэргэжил болохоор Оросын албаны улсад би автомын инженери ангид төгссөн. За, урлаг соёлтой би зөвхөн хүүхэд байхасаа хөгжим тоглолтог байсан. За, хоббигоор ажилладаг. За, алтан сүхтэй нийлснээс хойш нэлээд хэдэн хүүхдийн дуу зохион бүтээсэн байна. Тэгээд 3-4 дууч бас клип болсон хүүхэд нас манай цэцэрлэг одоо гараа ухаандаа гээд бас дуунууд хий. Тэгээд бид хоёр нийлээд 10-аад дуу аяа маань алтан сүхцгээд би шүлгийн зохиосон байна. За, одоо болохоор би Монгол Улсын бүтээн байгуулалтанд зам гүрийн ажил дээр бол маш олон жил ажилласан. За, миний хамгийн сүүлд ажилласан төсөл болохоор Яармгийн гүр, Замын цагдаагийн гүр. За, тэгээд хөшөөтийн уурхаа гээд 30 жил би энэ Монгол Улсынхаа зам гүрийн байгууллагын үйл ажиллагаанд ажил үүргээ гүйцэтгэж явж байгаа. Сайн, Замын цагдаагийн гүр, Яармгийн гүрэн дээр болохоор би зөвлөх инженерээр ажилласан. За, өнөөдрийн байдлаар би болохоор 5 толгой гашин сухад чиглэлийн төмөр замын төсөл дээр төмөр замын дээр мод эрээс төмөрөөс доотх бүтцийн доод бүтцийн ахлах инженерээр ажиллаж байна. За, энэ төсөл маань одоо бас дуусах шатрагаа ороод амжилттай хэрэгжиж байгаа ийм сайхан төсөл байна. За, би болохоор өөр инженер мэрэгчлээ. Ийм юм байна. За, тэгээд гараа угаандаа дуу маань 10 жилийн ойг өгтөөд хүүхд багчуудтай 1000 жаргалан химээх энэ улсын уралдааныг одоо зарлаж аамаа. За, энэ уралдаанд маань цэцэрлэгийн насны хүүхдүүд ямар ч хүүхдийн дууг дуулсан болно. За, 1-р байр нь 500 сая төгрөг, 2-р байр нь клип хийлгэх эрх мөн оролцсон бүх хүүхдүүддээ гарын бэлэгтэй мөн дэлхийн гараа угаах өдөрт оролцсон дурсамж бичгтэй юм тэмцээн болох юм аа. Ингээд хүүхэд багчуу та бүгдээрээ оролцохыг хүсэж байна. За, эцэг эхчүүд маань ч гэсэндээ тий бяцхан үрсийнхээ авяас бэлгийг нээж илрүүлэх та иймэрхүү тэмцээн уралдаанд ер нь багчуудыгаа багаас нь нэгсэн оролцуулах хэрэгтэй юм шиг санагддээ нэ миний бодлоо. Тэгээ ямар ч гэсэн бид нар ч гэсэн багада их тэмцээн уралдаанд наадмаар оролцдог байсан. Одоо ингээд бүгд их урлаг таартай нээлттэй тий хүүхдүүдтэй ч гэсэн дэ их тийм одоо зааж сурах хүсэл эрмэлзэлтэй тийм болцсон байд юм билэ. Тэгээд тийм учраас та бүхнийг хүүхэд багчууд та бүхнийг хүрдсэн ирж оролцохыг бас урьж байна. Аав ээжүүдээ бас урайлж байна. Гараа угаандад үний 10 жилийн ой болон дэлхийн гараа угаах өдөрт зориулж цэцэрлэгийн насны хүүхэд багчуудынхаа дунд 1000 жаргалан хүүхдийн дууны улсын уралдааныг зарлаж байна. 1-р байр 500 сая төгрөг, 2-р байр клип хийлгэх эрх, 3-р байр 100 сая төгрөг хоёр хүүхэд. Мөн оролцогч бүхэнд дурсамж гарын бэлэгтэй гэж боддоо. Үтгэл 2020 оны 1-р сарын 28 хүртэл явагдана. Харилцах утасны дугаар 9591910 8811-2125. Амжиж бүртгүүлээрэй хүүхдүүд. Сайн хөөсрүүлээрэй. Ямар цэвэрхэн гартай хоёр хондоо хөөрхөн хүүхдүүд вэ?